тариалангийн захим систем нэвтрэхээс өмнө бид тариаланч болгон дээр очиж мэдээллийг цаасаар бүртгэдэг байсан. Одоо тариаланч өөртөө ямар газар юу тарьсан, ургамал хамгааллын бодисыг хэрэглээ, урсгалгаа гэд талбайд хийж байгаа гол ажлуудыг бүгдийг нь захимаар бүртгүүлэх болсон. Захим системд бүртгүүлснээр ногоочид хураасан ургацтай захимаар гарал үүслийн гэрчлэгээ авч байгаа. Захим системд бүртгэлийн тусламжтайгаар ногоочид төрөөс солгодог урамшуулыг авах боломжтой болсон. Сайн байцгаана уу? Намайг Төмөн Жаргал гэдэг Төвөө аймгийн Борнуур сумын тариаланч Бүсгүй байна. Би нийт 20 га талбайд 10 төрлийн хүнсний ногоо тариалдаг. Гар утсандаа захим бүртгэлийн аппликейшн татаж аваад мэдээ мэдээлэлээ оруулсан. Захим системд бүртгэл маань баталгаажаад одоо урамшууллаа аваад явж байгаа. Урамшуултын мөнгөөрөө тариалтын үр тэгээд бусад хэрэгтэй материалаа худалдаж авж байгаа. Ногоо тарихад туслах хүмүүс авч бас цалинжуулсан. Нүүбийн хүсэлтэй чухам байгууллагатай хамтраад хүсэлтэй чухам Захим стратегийн баримт бичгийг 2020 онд баталсан. 2022 онд газар тариалангийн нэгдсэн системийг Нүүбийн хүсэлтэй чухам байгууллагатай хамтраад орон даяар бид нэр 7 баг гаргаад сургалт за дээрээс нь бүртгэлжүүлэлтийн ажлыг хийгээд явсан. Энэхүү систем нь тариаланч иргэн аж ахуйн нэгжийн одоо үйл ажиллагааг хөнгөвчлсөн. За тэдний төрөөс авах дэмжлэг урамшуул одоо хүсэлтийг нэгч цаасгүйгээр цахим байдлаар авдаг ийм системийг бид нэр бий болгосон. Газ тариалангийн систем маань одоогийн байдлаар 12,500 иргэн аж ахуйн нэгж бүртгэлтэй 1.1 сая га талбайг оруулчихсан. За энэ нэгсэндөө Монгол улс идэвхтэй тариалан эрхэлдэг одоо иргэн аж ахуйн нэгжийн одоо 80 орчим хувь нь энэхүү системд бүртгэлтэйгээр үйл ажиллагаа явуулж байна. Энэхүү систем нь одоогоор улсын бүртгэлийн ерөнхий газрын одоо иргэний болон аж ахуйн нэгжийн мэдээллийн сан, за геодезийн зураг зүйн газрын нэгдсэн мэдээллийн сан, за татварын ерөнхий газрын бие баримтын нэгдсэн сантай холбогдоод ийм систем болж хөгжсөн.